баруунтай сэвжид балбар хайрхан мөнгөн цагаанаар бөмбөгийн юм бүүшнэ. Зүүнтэй бүхэн шарын нуруу цагаан мөнгнөөр бөмбөгийн юм бүүшнэ. Хоёр хутагт энэ нутгийн хоёр хайрхан ийн нэгнээдээ мишээж нар өргөн тухайхын наан цаан тохоогоор идэр мөрөн харгилан тариглан хурсна. Идрийн хөвөө бүхэн шарын нурууны унган хөвүүдийн багш шавийн холбоо уул усны судалгаагнаас мэт. Шүтэн барилт хойн өгөөмөр хол чиндийн утга учиртай. Их хэл үндэсний соёл ухамсарт зангидагддаг. Идэр мөрний хөвөөнд жилийн жилд Монголын нэгэн сайхан баяр болдог нь их хэлний эрдмийн баяр. Эх орны тоон түрээс мэрэгэн багш нар эрдэмтэс оюутнууд ирмэлцэн ирж билгүүнээ шалгадаг. Энд бэлгүн шидэн үтсэн хэн боловч эргэж ирдэг. Эх орны хэл соёлыг тулгалж буй билээ. Алим хүний төрлөх тоонт хөвүүдэн цог хиймөртэй бэлэг бэлгүн ноцож явахыг шүмшгэлэх билээ. Энгэр динждэн хүн болсон ухаант хэмч бэлэг бэлгүүнийхэн баялгийг мөн тоонт дуун зориулна. Тэгээ улс орны одоо их хөгжилтэй сэтгэлтэй ч бай, их шинжлэх ухаан өндөр хөгжсөн ч бай, тэр бүхний их суурь гол одоо суурь нь солонгоор нь тэр улс орны их хэл, их бичиг юм л да. Тэр тусмаа Монгол оронд бол харьцангуй хүн төвтөр ийм орны тухайд бол их хэл гэдэг бол юм юмнаас илүү онцгой юм аа. Тэгээ би ийм их орныхоо энэ их хэлний боловсралыг Монголчуудынхаа их хэлний боловсралыг одоо багш их сургуульд сурч төгссөн дээ үнэх бахархаж явдаг. Тий. Бахархаж явдаг. Миний багш нар олон хичээл зааж байсан багш нараас одоо өнөр баян артын багш. Тэгээ одоо хэн багш хоёр байна те хоёр том багш байна. Тий. Тэгээд ингэж хэлээвэл олон жил хичээл заалаа хөөхтүүдэд. Бага ингээд зааж хэлээ. Сүүлдээ багш их сургууль төгсөөд хэлний мэрэгжилтэй боллоо. Хэлний чиг утга цохиолоо. Ингээд л одоо сүг бодож яхад ер нь ингээд ажиглаж яхад энэ их хэл гэдэг бол ерөөсөө нөгөө л эцэг их их орон гэдэг юмтай л очоос тэрээс л одоо зэндаа зэрэгцээд юм дээгүүр санагдаад миний сэтгэл ерөөсөө ингээд болохгүй юу. Чихнэн чимэг болсон аюулгүй сайхан монгол хэл чин зэрэгт өвөг дээдсийн минь өв ихэрдэн сонсох бүр яруу баялгийг гайхан биширж сод их билэгт төмөн юуган биширэн магтмуу би агуул бямбин эрэнчин. Их хэлний боловсрал соёлыг дэмжих үлэм жигшгэлэн сангаас зохион явуулдаг ардын боловсруулалтын тэргүүний ажилтан Монгол хэл уран зохиолын Ахмад багш Лутын Лав жуйн нэрэмжит эдрийн их хэлний уламжлалт олимпиадыг зорин мэдлэг чадвар бэлэг ухаанаа мөрлдүүлэх багш сурагчдын тоо жилээс жилд өснө нэмэгдэж хүрээгэн тэлсээр өдгөө оюуны их наадам болтлоо хөрвүүлжээ. Өнөө жил олимпиадад хөвсгөл, увс, ховд, говь алтай, дархан, орхон, архангай, дундгов, завхан аймагуудын 100 гарам багш давхурцсан тоогоор 900 гаруй сурагч их хэлнийхээ мэдлэг чадварыг сорин хүрсэлтгөөр иржээ. Ерөөс энэ миний ингээд энэ нийт монголчуудад их хэлээ хэрэг мэддэг, дээддэг, нандгандаг, сайхан ярьдаг, зөв ярьдаг. Эндрэнгүй зөөлөн сэтгэлээр, эндрэнгүй зөөлөн аялгаугаа энэ сайхан айлгоогаараа ингэж ярьдаг тийм л үндэстэн байгаасаа гэж бодох дээр ерөөсөө энэ хэлийг л нийт дэлгэрүүлмээр. Ийм учраас 2004 онд миний юу ясаа өөрөө санаасаа сургуулийн захиргаач хэлэрхтээ та ойлгож байгаад бүх багш нартаа нэг бүх семинар өгөөд бүх 1-р ангиас бол 10-р анги хүртэл бүх хүүхдүүдэд сарын ажил монгол хэлний. Тэгээд нэгээс бол 10-р анги хүртэл хүүхдүүд эзэмших бүх юмын зааж өгөөд багш нарт. Энийг л эзэмшүүл. Би эндээс л одоо шалгуулт авъя. Яс төмөрөө. Гэж ингэж одоо сар бэлдүүлээд. Тэгээ яг 31 хоногт гэхээр тэр хоорондоо нөгөө
авах шаардлагатай юм билж явна бүх ангиас. Ингээд авсан. Тэгээд бүх хүүхдүүдээ завчих чинь 500 гаруй хүүхдээ байсан. Бүх хүүхдээ завчих дээрсэн. Тэгэхээр ерөөсөө энэ хилийн чинь энэ хил чинь хідэн авьяастай зохиолч гэдэг юм уурдаг соёлын хэл гэдэг юм уу? Эрдэмтэн мэрэгдэн юм биш юм. Үндэсний юм байна. Хинэн ч байл их хилээрээ нэг унган жороо морь шиг байх хэрэгтэй байх. Тэгэхээр бүх хүнд эзэмшүүлэх хэрэгтэй. За ингээд бэлгийн чинь нийлбийн нэрлэлт бичгийн чинь ухаан дэлгэрэх болтугай гэдэгэд шалгалтанд орох хонхыг сохио. Эдрийн их хэлний сорилго хэмээх улсын чанартай Монгол хэл уран зохиолын олимпиадыг үлэм жигшгэлэн сангаас санаачлан санхүүжүүлж эдүгээ 16 дахь жилдээ зохион байгуулж байна. Энэ жилийн олимпиадад гэхдээ 160 сая төгрөг зарцуулсан нь их хэл уран зохиолын төлөө оруулж байгаа энэ сангийн хамт олны буу юм билээ. За одоо ингээд энэ жилийн олимпиадын их хэллээ бүгдэнд найзлахшаа. Их хэл бичиг соёлын олимпиад хүүхэд багчуудад хүсэл мөрөөдлийн чигүүр ургуулдаг байна. Тийм ч учраас энэ олимпиадад оролцогч хүүхэд багчуудаас ирээдүйд хэл шинжлэлийн эрдэмтэд, алдартай зохиолчд, сэтгэгчд, багш мэрэгд төрөн гарах нь гарцаагүй билээл. За одоо ингээд бүгдээрээ зэрэг нээн. А тэгээд нэг цагт эхлээд нэг цагт хураалгаан дуусгана. За одоо нэгэд шалгалтаа эхлэе. Энэ жилийн тухайд Болор сумын эзэн яруу найрагч Ичин Хорлоогийн нэрмжид яруу сэтгэхийн шүлгийн уралдаан, Дэлхийн яруу найрагийн академийн ерөнхийлөгч Мин Дойогийн нэрмжид гүн сэтгэхийн эсээ бичлэгийн уралдаан зохиогдлоо. Ингээ таа бүхэн дэсээ энэ яриад хорн дээр байна дэвэн зэн дайм нүксас хүрц мэсэд байрлаж таа бүхэн дэсээ таа бүхэн дэсээ таа бүхэн дэсээ таа Тэгэхээр савын ажил зохиогоод. Тэгээ 31 хоног дээр аваад. Бүх багшны чадгаад хоор хоорондоо солиод нэг нь 3 багш байхад нь хоорондоо солиод ингээ бүгд шалгалтуудыг аваад. Тэгээ таар ингээ багш нар хөөхтүүд бүгдээрээ ингээ одоо тэр шалгалтанд орсонгууд нь энэ дэр авсангууд нь шагналтай. Тэгээд ингээ. За энэ шагналын сам маань яг хөгшөд тэгээ ярьж байгаа. Хоёулаа нэг буян хийе. Одоо тэтгүүл төглөө. Манай хөгшөд тэтгүүл гарцсан. Тэрөөсөө л сарынхаа ажлыг өөрийн үгэл зариулт яг хоёр хийнийхээ. Тэгээ нөгөө хийгээ бэлдүүлээ, хот руу юм хүмүүс бэлдүүлээд. Тэр хор ухсаантай. Ингээд сар дараа шалгалтаа баад яг 99 хүүхэд хамгийн өндөр оноо авсан нэгээс аваад 10 дугаар ангийн 99 хүүхдийг шалгаруулж авч үзсэн. Тэгээ тэднэр 21 хоног бэлдүүлсэн. Дахиад материал бэлдүүлээд. Тэгээ 21 хоног бэлдүүлээ, 22 хоног тэр яг л ухсаантай. Нөгөө зүйлээсээ авсан. Тэгээ нөгөөдөө арийсэн хүүхдээсээ билбэл тэгж авчаад тэгээ тань тэндээс бол одоо нэг 21 хүүхэд шалгаруулж авч үзсэн. Жи ангага шалгаа татрасраад сургуулийн жиг 21. Одоо тэр нэг ерөөсөө 9 хоног билдүүлнэ. Тэгээ 10 дахь нэгтэй шалгал. Тэгээ шалгалт аваад ингээд үнэн л олгож яасан байхаа нэг цаасаар юу бичээд сургуулийн тавгыг дараад л. Тэгээ одоо миний олгож яасан үнэн л одоо энэ байгаа байхгүй юу? Энийг бүр ийм материалын чадвар гэж одоо тайдлын юу боо байсангүй одоо энэ байна. Энийг одоо Говьлтай аймгийн сургалцаа харгын мэрэгжилтэн хэдний мэрэгжилтэн мөнгөсөн яа гэж миний хамгийн сүүлийн төгсгсөн 2003 онд 10 дугаар анги төгсгсөн тэр хүүхдээс ПС-ээр ирүүлээд тэгээ ингэж яаж ирлээ. Тэгээ энэ яг 2002 оны 4 сарын 4-нд явуулсан байна энэ. Тэгээ энэ дээр нэгдүгээр ингээд дотын тав гэж би нэрмжид эсвэл сурсан үндэсний хэл марлж басгүй соёл монгол хэлний уралдаанд нэгдүгээр байр эзэнсэнд аврагын үнэмлэх олгов гэж ингээд сургуулийн тавыг дараад ингээд өгч эхэлж ирсэн байх юм аа. Тэр цагаас өнөөдрийг бодоход 2000 оноо оруулахаар ингээд яг 19 дахь жил нь энэ үед юм. Энд хүрэлцэн ирсэн эрдэмтэн мэрэгэд зохиолч найрагчд хүндэт сочид бүхэн шарын нуруунд дээр гардаг уламжлалтай. Эндээс лавтая дөрвөн сумын нутаг дүүрэн тод харагдана.
бүхэн шарын нурууны их овоонд залбирч, энэ зур лутын лавжив багш ном уншлаг үйлдэж арц хүүж өгөөллээ. Бүхэн шарын нуруу энэ хэсэгтэн уужим дэлгэр тэгш тавиун аж. Эрт цагт хоёр хутагтын нутгийнхан энд хангай дэлхийгэн тахиж, ерөөл хүслээн айлтгаж, лус савдагтан залбирч, морин уралдуулж бүхөн барилдуулдаг уламжлалтай байжээ. Модоор урцлан нөмрөлсөн том жижиг хоёр овоо ташлуулан баруун талд нь маш том хавтгай чулуунаа бүхэн шарын нуруудууг үг ноттой бичиж байрлуулжээ. Энэ идэрэн голын хөвөн дээр жил болгон монгол хэлний их наадам болж байна. За энэ бол одоо манай төрөө хүүгийн одоо ач гэж би бол ойлгодог. Ер нь хүн их нутагта, их байгальда, их хилэндээ илэгтэй байж баймаа ч ингэж одоо ийм сайхан одоо монгол хүнийг өөр бусад угсаатнаас ялгадаг ганц юм бол монгол хэл, монгол бичиг. Гэхдээ зэрэг энэ хоёрыг бид одоо дандаа даяарч яах гээд дандаа ижилхэн болно гэж байхгүй шүү дээ. Бидний одоо зүрх сэтгэлд бидний чэйчэн дотор нөө монгол гэдэг зүрх маань зохилж байгаа бол бид монгол хэлээ хайрлаж явах хэрэгтэй. Эрхмэлж явах хэрэгтэй. Гур орой дээрээ дахиж явах хэрэгтэй юм. Энийг л одоо хөөхтүүд мэн л бодож одоо хотоотныхоо мухартал хадгалж явах хэрэгтэй юм байна да. Би бол эрдэмтдийн нэг нээлтэнд бас үнэмшээд байдаг. Тэр нээлт нь ямар нээлт байдгүй өгөхлөр энэ дөрвөн далайгаас хойд мөсөн далай хамгийн тунгалаг нь байдаг гин. Тэгэхээр энэ далай тунгалаг байдгийн учир жанцнаа нь бол эдрийн сайхан мөрмөн одоо очит зутгад гэд байна гэж ингэж яруу хайргийн хувьд өөдрөн бадрангуур боддог. Тэрүүн шиг монгол хэлний айс савд энэ эдрийн голын олимпиадад оролцож байгаа хүүхд багчуудын оюун ухаан за энд оролцож байгаа эрдэмтэн мэрэгдийн одоо гэгэрэл за та бүхний хийж байгаа энэ ажил төрөл бол маш том одоо зутгалан болж байгаа гэж ингэж бодож байна. Тэгээ өчигдөр би эдэр мөрний хөвөн дээр алхаад урсгал юмыг хараад байж хад нэг дөрвөн мөрд шүлгийн ихний бадгаа төрсөн тэр бадгаа юуроо шивчлэг болгож энэ хайрхны ахаа орой дээр хэлье. Бид нар цагаан долгистай эдэр гол мэлтэлцэн гадар мөнгөн долгионд нь дотор чулууд нь гэрэлтэн гэсэн ийм одоо шүлгийн мөр бадгаас чэйжинд орж явлаа. Тэгээ энэ шүлэг бас цаашаа үргэлжлээсэ гэж одоо өөрийнхөө хэмрэг энэ сайхан хайрхны овооны дээр гэж бас дуудаал зогсож байна да. Сайхан шүү дээ. Тэгээд одоо ер нь хөгжмийн урлаг гэдэг бол бид нар хөгжмийн хүмүүс учраас энэ яруу найраг ил утга зохиол нөхөнтэйгээ бас салшгүй холбоотой явдаг. Дээрэс нь хөгжимч гэсэн өөрөө энэ их хэл соёлоос үндэслэж соёолж одоо төгөлдөржсэн байдаг шүү дээ. Тийм учраас их хэлэндээ бол хүн бүхэн хайртай түүнийг одоо өвлүүлэхэд тэр язгуур чигээр нь одоо уламжлуулж ингэж авч хэд бол энэ их хэлний эдрийн их хэлний хоёр бол чухал үүрэг гүйцэтгэж байгаа гэж ингэж ойлгож өгдөг. Мөн энэ их үйл хэрэгт бол өөрийнхөө өчөөхөөнч гэсэн тус дэмий ингэж бас гар бие оролцож ингэж явж байгаадаа бол бас сэтгэл хангалуун байдаг та. Энэ нь бол монгол хүн болж төрсний сайхан энэ аялгуу сайхан монгол хэлнийхээ дунд хамт амьдарч байгаа хүний хувьд бол баяр цэнгэлээр бол дүүрэн байдаг юм аа. Ингээд энэ эрдэм ухааны баяр, их хэлний баяр, яруу найргийн баяр, урлагийн сайхан баяр энэ маш олон баяр давхцдаг юм байна. Та энэ жилийн хойд бол бүр сайхан өтгөн болж байна. Тэртээ зүүн хязгаар мөнх хаан, Скватар аймгийн мөнх хаан сум ач эрсэл байна. Говьалтай аймаг бас эрсэл байна тийм ээ. Энд бол одоо энэ хаврын шувууч гэдэг одоо сайхан цогцолтой газар байгаа юм. Тэгэд их монгол хэлэн жинхэнэ тунгалагаар нь, жинхэнэ ариун гээнээр нь, жинхэнэ уян налархай, гайхамштай төгс төгөлдөр тэр хэлээр нь сурахад бол манай монгол хэлний багш нар, уран зохиолын багш нар, соёлын том зөвтгөлүүд ихээхэн үүрэг гүйцэтгэж байгаа маа. Үүний дотор манай төр баяр захиралтай шин ааз группийнхэн үнэхээр нэг буянтай ажлыг хийж байгаа юм байна.
За сайн байна уу? Би 50-р сургуулийн 6-р ангийн сурагч Бэдэл мөн байна. Зохио аймгийн Идэр сумд зохиогдож буй Идэр хилний их сорил хэмээх олимпиадад анхны жилдээ оролцсондоо сэтгэл маш хангалуун баяртай байна. За энэ олимпиадад оролцоход тусалж тэмцсэн гэр бүл, найз нөхөд, анги хамт олон мөн сургуулийн захирал Цэрэн Анд багштай баярлаа. Мөн цаг зав хүч хөдөлмөр бүхэл зүйлээ зориулж бидэнд зааж сургасан багш Золц явахштай баярлаа. Чэжжэг тэгээд Онсог Монгол эртний бичиг тэгээд уран зохиол ер нь тийм үрл юм дотсон. Монгол хүчээр хэр бичдэг вэ? Монголчтой сайн. Сайн уу? Тэгээд бид нар энэ төгөө уралдаанд орохын тулд 1000 орчим км-ийг туулж ирсэн. Тэгээд одоо яг энд ирснээрээ болохоор би их алзуур хувьтай нь болохоор байгаль дэлхий одоо энэ уул басанд ойр байхаар одоо хүний сэтгэх нь хүртэл арай өөр болд юм болов уу гэж өнөөдөр би бодсон. Тэгээд үүнийхээ хэмжээгээр өнөөдөр миний бичсэн эсэнийхээ урлаанд бичсэн юм хүртэл бүр ингээд дадаас гарахааргүй тийсэн ондоо зүйлээсэн. Хан Богдуулын Ар Хормой, Хатан Туулын Хөвөө, 52 дугаар сургуулаас баг хамт олноо төлөөлөө. Оролцож байгаадаа төд их баяртай байна. Захвай аймгийн Идэр сумд болж байгаа Монголын их сорилго оролцоод 50 дугаар сургуулийн төлөөлөлд 11 үлээ ирсэн. За тэгээд бид бүгдийг энэ их сорилгод оролцуулахыг тусалдаа үзүүлсэн. 50 дугаар сургуулийн хамт олон нийт зэгчүүдтэй маш их баярлаа. Тэгээд хотын хүүхдүүд бол тэр болон байгаль ихтэйгээ харьцаж чаддгүй. Хүүхдүүд хотын дуу чимээ өндөр барилгуудаас холдож хэд хоногч гисэн байгалийнхаа сайхныг биширч гол горхны сайхан чимээг сонсож одод тэнгэрийн сайхныг мэдэрч өндөр сайхан цас тайрхнуудыг харж ингээд харж өөрийнхөө үгэ маялаг болон сэтгэлийн их баяр багталтай явж байгаа гэх баяртай байна. Гэн гол энэ олимпиадын юу юу бол нүгэл хураахгүй байх хэрэгтэй. Ямар нэг миний хүүхдийн хүүхэд гэдэг юм уу? Тэгээд манай сумын юм гэчих юм. Ийм л юм бол тэгээд төмөн амтыг нааш нь ирэлдэж ирүүл чаа тэгээд давхын аргагүй нүгэл унж дээ шүү дээ. Тийм аа. Тийм учраас би одоо энэ чи яах вэ? Бэр үүдээ, хөргнүүдээ бүгдөө ингэ авчирна. Тэгээд шалгалт автаа мөр энийг. Нэг материалаа өөрөө бэлдэн нэгээс нь тэгээд нөгөөдөө бүх юм тавь өгч бэлдүүлээ. Тэгээд одоо ингэ яа бол нөгөөдөө чинь ингэ тэр чинь жолооч байх яарээ тэгээд ёо одоо гал тогоонд ажилддаг мэрэгчлийн хөгжил байхаа тэгээд тэдний ямар сандаа зарим нь тэр үед өө манаас сахиулууд хүртэл байна шалгалт авчаа. Тэгэхээр яг гэдэг ярь үүсчихлээ. Шудрах хүнд бол тэгж авчихлаа. Тэгээд бүгдийг өөрөө засав. Ингээд засаа байж ят энэ хүүхэд үтэл яваад байсан чинь олимпиадын дүн гаргаад байр шагналд өглөөд шагналд эзэмшүүлээд тэгээ бас нэг хөргөнд нэг хитэн цаас өгөөд нэг 2-2-ны хорхон хийлгээд нөгөө мөсөн багш нартаа бас ийм миний л ичил одоо олон жил багшлсан тэгээд шөди нөгөөд ингэж ягаад тэгээд дүмбэнгийн гаргаа явуулчлаа. Тэгсэн нөгөөгч нь маргааш нь орж ир. За та одоо ингэж төлөвлөж байгаа л яг бай. Таны үзэж хүүхэд бүрийн юуг нэг үрчлээ ингэж үзэж өөрөө л засгар ганц өөрөө материал ганц өөрөө тэгэхгүй л худал авчих шүү дээ. Би хартай зэг муухай үе. Тэгээд одоо тэр үндсэн дээрээс төсөл нэний хүүхэд гэж би явуулна. Бүхэн бэлдэх, барих, авах ямар зардал хийлгүй та зүгээр л сайхан байж ээ л гэж. Дараа нь энэ авиас гэдэг төрлөөр хүүхдүүдийн авиасыг одоо нээх юмсан. Ирээдүйд 30, 40, 50 жилийн дараа энэ ирээдүйд энэ сууж явах хүүхдүүдийг энэ зааланд байгаа гэж би одоо ингэж итгэж байна. Энэ наадмын Яруу сити шүлгийн уралдааны тэргүүн байрыг Дундгуй аймгийн Сайн Цагаан сумын гурт Сожийн Балжиним, Гүн сити эсээ бичлэгийн тэргүүн байрыг Завхан аймгийн Улиастай хотын Жавхлан сургуулийн сурагч Намхан Нямбуугийн Отгон Цэцэгнэр хүртсэн бол зөв бичигт нэр Хөвсгөл аймгийн Мөрөн хотын Титэм сургуулийн сурагч Оюун Чимгийн Оюун Тунглаг тодорлоо.
Харин багийн багшийн төрөлд Улаанбаатар хотын олон төрлийн сургуулийн багш Баасан Жов, багийн дүнгээр Өвсгөл аймгийн Мөрөн хотын Дэлгэр Мөрөн цогцлбор сургууль шалгарч Монгол хэл уран зохиолын багш нарын уралдааны тэргүүн байранд Улс аймгийн цогцлбор 1-р сургуулийн багш Минсэгийн Мягмар Жов тодорч, багшдор мөргмөө Эрдэнийн Тэмдэг 5 сая төгрөгийн эзнээр тодорч Олимпиадын аврага багш боллоо. Би Дундгов аймгийн Сайнцгаас 3-р сургуулиас ирсэн байгаа. Тэгээд ерөнхийдөө энд ирсэндээ бол төлөх баяртай. Энэ жил 5-р жилдээ ирж байна. Одоо энэ жил төгсөх анги дэс сүүлийн жилийн энэ оролдоонд анхны жил оролцож байгаа. Тэгээд анхны жилээ ороод төрүүлсэнтэй баяртай байна. За сая яруу сэтгэ юунд бас шагнал байранд орсон шүү дээ тийм ээ. Тэгээд ямар шүлэг бичив? Тэнгэр гэсэн нэртэй шүлэг ирсэн. Тэгээд би чад яд бичсэн. Аа шүлэгнээсээ дөрвөн мөртийг бас нийт үзэгч хүмүүсттэй тийм ээ үзэгчтэй ууш. Түмэн үеийн түүхэлгсэн төгөл төр яруу байгаль цогцолсон төвшин мэрэгдийн удмыг залгасан тэртех тэнгэрийн тэнүүлчин юм би гэд. Тэгээ энэ бол одоо их хэл өчтэй үнэнч байсны одоо үрдүн гарч байна. Бид нарын одоо шагналтайгаа хамт одоо олон цаг хугацааг хамт байсны үрдүн гарч байна. Манай яруу найргийн сурагч сая одоо төрүүллээ гайхалтай байна. Тэгээд би бас төрөөл захирлыгаа тэр шүлгийг сонсоод нулимс унахсан гэж би бас сая сонслоо. Бүр их сэтгэл догтолж байна. Би Цахой аймгийн Улаастай сумын Чахлан цогцлбор сургуулийн 12-р ангид сурдаг. Тэгээд өнөөдөр гигийн өглөөний зураглал хиймэх юмсэний сэдв орж ирсэн байгаа. Тэгээд тэнд нь болохоор ер нь эхлээд зүудлж байгаа зүднээс сэрээд тэгээд ерөөхдөө их тэлгийг байгаль дэлхийгээ хайрлахгүй бид даврагч юм би гэсэн тиймэрхүү сэдвэр гэж тийм санаагаар бичсэн байгаа. Тэгээд хамгийн түрүүнд би намайг бэлтгэж оролцуулдаг багш нартаа намайг үргэлж дэмжиж идэг аавч нартаа маш их хайртай шүү, маш их баярлж явдаг шүү гэж хэлмээр байна. За би улсад 34-р жилдээ ажиллаж байна. Тэгээд миний гол зорилго бол хүүхдүүдийг монгол хэлээ хайрлаж, монгол хэлнээ сайхан суралцж, их хэл дээр зөв сайхан ярьж бичих ийм зэвсэг сургахын тулд энэ 30 хэдэн жилийн ажилгалангаа зориулж яваа. Тэгээд энэ үйл ажиллагааг миний энэ сайхан санааг биелүүлэхэд бол маш их хөв нэмэр оруулдаг уралдаан болол эдрийн их хэлний уралдаан байгаа. Тэгэд энэ зүйлээс энэ уралдаанаас маш их зүйлийг сурч сурсан зүйлээ бол сурагчдаа хүргэж дамжуулж улам сайхан их хэлний сонирхолтой олон сайхан шавнырыг төрүүлж яваадаа бас баяртай байна. За тэгэхээр өсгөө сурсан үндэсний марташ усгүй соёл хөтөл орших төрөлхнөдөг маань салж болшгүй ороон гэж. Тэгээ одоо өнөөдөр бас Захой аймгийн Идэрсэн маань олон жил одоо энэ их хэлнийхээ одоо дархлааг хамгаалж тийм ээ энэ сайхан олимпиадыг их хэлээ гэж ингээд зохион байгуулж байгаа. Тэгээд Завхан нутгийн маань одоо эх орны маань өнцөг булан бүрээсэнд Завханы эдрийн хөвөнд энэ чуулж байна. Тэгээд бас одоо энийг цааш нь дэмжих тал дээр чсэн бас удирдлагуудын зүгээс бас олон ажил арга хэмжээнийг зохион байгуулж байгаа хэрэгтэй. Тэгээд ер нь бол тэгээд хүн хөгжсөн газар хөгждөг гэт нэг юм сайхан үгтэй. Тэгэхээр хүний хөгжүүлсэн нутаг орн хөгждөг чамтай. Тийм учраас бид одоо хүний хөгжил дээр онцгой анхаарч байгаа. Тэгээд оюуны завханчууд гэдэг хөгжлийн хөтөлбөр боловсруулж баталсан. За энэ хөтөлбөрийн хүрээнд бол олон сайхан ажлуу зохион байгуулж байгаа. Нэг нь бол жил болгоны одоо хавар 5 сарын ихээр болдог энэ оюуны наадмууд юм аа. Манай аймагт Тэрсмөө манай энэ Итэрсмөнд бол 3 төрлийн оюуны наадам болдог. За түүний нэг нь бол энэ ихэлний одоо их цэнгэл наадам юм. Их сорилго юм тий. Энэ наадамд бол Монгол орны өнцөг болон бүрээс олон сайхан хүүхдүүд багш нар хүрэлцэн ирж оролцож байна. Өргөн дэлгэр болж байна. Жилийн жилд одоо үсэн нэмэгдэж байна. Тэгэхээр энэ их хэлний одоо олимпиад сорилго хийнэ гэдэг бол Монгол улсын тусгаар тогтнолын баталгаа болж байгаа юм. Монгол хүн байхын утга учир нь бол монгол хэлтэй байхад оршиж байгаа. Тийм учраас монгол зан заншил, монгол хэлээ баяжуулах, сэргийх, төвгөр дамжуулан олон нийтэд хүргэх, монгол хэл судлал, соёлыг түгээнэлэрүүлэхэд бол энэ наадам том наадам болж байна. За мөн манай энэ нутагт бол одоо академич, доктор, профессор, Нямцаг төгшийн нэрмжтэй Итүүгийн сургуулийн нэрмжтэй хийм биологийн одоо олимпиад сорилго болдог. Энэ наадам бас энэ цаг хугацаанд давцаж болсон. За миний нэрмжтэй одоо математикийн оюуны их наадам гэж
бас жийл болгон болдог. Ингээд нэг голын хөвөн дээр нэг сумын нутаг дээр гурван сайхан юм наатан болдог. Толгын гурван чулууш ингээд сайхан бие биенийгээ төссөн, бие биенийгээ хөглсөн юм гурван сайхан оюуны наатан болдгоо. Тэгээд оюу ухааны их цэнгэл ирээдүйн одоо алдар суудлуудыг төвлөнг гаргах их үйлсэд оруулж байгаа хувийн нэмэр хамгийн том оюуны хөрөнгө оруулалт болж байгаа. Идэр голын аялахуу цээжин үнийг жимбүрдэн. Энэ голын ус байгаль далайг тунгалах шуулан сэлбэдэг аж. Жилд сэлбэдэг усны нь бүрнээ тэн хагасыг эзэлдэг хэмээн эрдэмтэд тооцоолжээ. Кийнхүү бас энэ мөрний хөвөн дээр жил бүр болдог идэрийн их хилний их сорилго Монгол уран зохиолын олимпиад, Монгол хилийн төгс төгөлдөр аялагуу сайхан хэвээр нь хадгалах ариун үлсийн цутгалан түүчээлжээ. Бэлэг ерөөл туш тугай.